За ингээд Dropbox дээр ороод. За тэгээ линк нь авч. Copy Dropbox link гээд. Тэгээ таны мэйл рүү явуулчих шít те. Hi. Alex Cambridge. Cambridge. Гэт линк энэ байгаа. Ингээд шууд send хийчихтэй. За. Тэнгөт send лэгдчихлээ. Тэгээ танд ингээд ирнэ шүү дээ. Таны нэлээ. Энд дээр дарна. За надад линк нь ирчихлээ. Тэгээ одоо би өөр хүний хавшиг дээр нь дарын заяа. Тэмүүч ингэж орно таних. Тан дээр ингэж харагдана. Ингэж. Энэ нь файлууд нэг байх шээ. За одоо энэ арай унш тусаа байна. Утгагүй төгс энэ даунлоад дээр дараад. Аа за даунлоад хийлээ. Одоо ингэж энэ даунлоад. Save to my Dropbox гэх юм уу? Тэр direct даунлоад. Яг яг. Тэгэд энэ чээс ингээд татаад гэсэн. 250 мөнгө байна. За, тэгээд яах вэ? Тэгэл болоо. Тэгээд юун дээр чи? Аа, тэгээд та. Тэгээд хааш ус утсан гэсэн үү? Одоо та тэгвэл энэ дээр энэ энэ сум дээр дараад show in folder гэдэг орчихсон. За. Тэгмүүс нэг хаадаа ингээд татагдчих дуусаагүй болохоор энэ. Тэгээд folder нэгдээд энэ дээр сайнх ингээд орчих юм байна тийм үү? Яг folder нэгдэхгүй нэг юм их юм нэгдэнэ. Ийм их юмэр zip маягаар татчих байгаа байхгүй. За. Тэнгүүт та энэ дээр нь дараад extract all гэдэг меню гараад байна. Аа, extract гэдэг чинь задлах гэсэн үг байна. Ингээд extract ингээд яг энэ location-ыг сонгож болно өөрөө зэрэг та. Тэгээд чинь CD хаана задлах вэ? Тийм, одоо чинь би date дээрээ задлачих та. За, date дээрээ. Ишаараа select гээд. За, тэгээд date дээрээ дахиад items гээд folder нээж байгаа задлсан гэж үү. За тийм. Тэгээ ингээд extract гэх юм бол extract удаагийн хурдан явна. Одоо ингээд бол яг ингээд цаахаар нь ингээд ойлооч тийм. Тэгээд дараа нь бичдэг байхгүй. Энд дээр одоо бичиж байгаа гэсэн үг тийм. Бичиж байгаа. Энд хавд дээр бичигдэж байгаа. Энийг. Тэгэл дуусахаар ингээд нэгдчихэв. Тэгээд ингээд дээд дотор IELTS гэдэг folder дотор. Яг энэ дөр бол нөгөө миний ондоо юм байтал та. Сайн интернетээс татсан байлаа. Тэгэлт ингээ орчихно. Таны файлууд ингээ гараад ирнэ. Тэгээ нөгөө XML файлууд байгаа шүү дээ. Шаргал тий. За. Quizod ч өлөө байгаа шүү дээ. Тэр нь бас тэр нь бас гэж дотн ороо дараа нь тэгэхээр ингээ задлаа энэ дотроо. Тэр нь бас zip-ээр байгаа. Дахиад mouse wheel дараад extract all гэж. Ямар юм ээ? Энэ дотор нэг zip файлууд байгаа. Ийм юм байгаа. Test гэдэг. Аа. Энийг болохоор дээр нь ингээд extract дахиад энэ дээр дарчих. Extract гэдэг яг байгаа газар нь ингэчихэр энэ чинь бас zip файл гэхгүй. Одоо ингээд задраа зөвхөн folder болоод орохоор дахиад ингээд энэ бас аудио юм шүү дээ, тэ? Test бас аудио юм. Ингээд. А дэлгэц нэг юм бас тэгэх юм. Тэгин. За за. За, одоо надад юугаа баягчил мэдрэнг хийж. Тэнгүүд би сонсож байгаа сайхан. За, зөв энэ итриг бүгдийг задлаад тавьчих өө. Зүгээр фолдер удаа байна. Таг нийцэл татаад тавьчих заа юм. Тэгэд энэ фолдер ийг задлах шаардлагагүй би бүгд ингэж тавьсан байна. Би одоо энэ дээр өөрчлөлт хийгүүчүүд интернетээр өөрчлөгдсөн шүү дээ, багхай. Энэ линкэн дээрээ. А би одоо ганцхан зүгээр даунлоад хийчих юм тий. Тий. Очоод та даунлоад хийх тийм энэ фолдер дотор чи юм уу. Яг нэг. За, за ингэж.